Хот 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 инээгээ. Хоёр гурав гишгэлээ. Хөөр баяр болох юм. Хөлд орж миний болж миний. За, ингээд нэг бүтэн дуу дуулчихлаа шүү дээ. Өмнө нь дуу дуулдаг дуу байсан юм уу? Ер нь зүгээр аялдаг гэсэн дуу. Аялдаг дуулдаг. Өнөөдөр бол дуулж байгаа. Анх удаа дуулж байгаа дуу. Окей. За, хоёул жоохон хурдан яваад үзэх үү? Хот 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 инээгээ. Хоёр гурав гишгэлээ. Хөөр баяр болох юм. Хөлд орж За, ингээд нэг дуу хүүхдтэй дуулах дуутай боллоо тий. Гэхдээ шууд код нь тайлагддаг байхгүй юу? Гоё гоё шүү. Нөгөө гэсэн чинь анхны хичээл дээр хэдэн дуутай болчихоо бараг 3 дуу. Ээжийнхээ нууж унасан нулимсан нуурж урсан цэцэг ээжийнхээ нүжиж харсан нүдээр сар шиг асарсан гэрэл юм. Санаатад цээжинд дэлгэрсэн эгийн хаана явж байна? Би ээжтэйгээ хамт дисплейг нь 10 минутан дээр тавьчих. Уянд төрсөн хүмүүний нэгэн урсгал юм. Тэгээ жоохон зоригтой байгаа. Дагдаг. Би ээжийнхээ Зоригтой. Яраа. Эрүү доош. Эрүү доош. Аа. Үгүй, жоохон хурдан хэлээрэй. Цаахан Аюу чангалаа. Чангалаа. Амаа. Эрүү. Эрүү арагшаа. Аа. Аа, хүний аа. Чанга. Ураг байгаа. Урсгал ёо.